Манай Infinity эмнэлэг ариутгал халдваргүйжүүлэлтийн цогц баг үйл ажиллагаа явуулан ажиллаж байна. Герман улсын Melag брендийн хамгийн сүүлийн үеийн хүний гар оролцуулахгүйгээр багч хэрэгслийг цэвэрлэх, халдваргүйжүүлэх, хатаах үйлчилгээг цогц хийх гүйцэтгэх хүчин чадалтай аппаратыг Монголд анх удаа оруулж ирэн үйл ажиллагаандаа нэвтрүүлэн ажиллаж байна. Энэ аппаратны маань онцлог давуу чанар гэх юм бол багч материал дээрх бичил биетийн эгэл биетнийг 99.99% хүртэл бууруулах хүчин чадалтай болохоор үйлчлүүлэгч та бүгдийг халдвар хамгаалаас бүрэн сэргийлж чадж байгаамаа. Шүдний эмнэлгүүдэд халдвар дамжих хамгийн гол хүчин зүйл нь бол шүдний өрөмний гар байдаг. Энэ халдвараас сэргийлэхийн тулд манай хоёр аргыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Нэгдүгээрт нь үйлчлүүлэгч бүрийн дараа цэвэрлэх, халдваргүйжүүлэх, хатаах үйлчилгээтэй гурван төрөл дуусамлааг цэвэрлэх, хоёрдугаарт нь шүдний эмнэлэгт хэрэглэгдэж байгаа нэрмэл усанд стандарт хэмжил зүүн газар сар болгон нянгийн шинжилгээг тогтмол хийж байна. Үйлчлүүлэгч та бүхэн айх айдасгүйгээр манай эмнэлгээр үйлчлүүлээрэй.